За төсөв дагаад 21 хууль Монгол Улсын хуулийн дараа 74-ын татгсан гүшүү асуулт 7 их хурлын тогтоол орж ирсэн байна. Тэгээс сүүлийн үед орж иж байгаа энэ хуулиуд дээр ер нь орон нутгийн эрх мэдэл гэдэг иймийг хөмсөөр байгаад ер нь орон нутгийн эрх мэдэл ер нь байхгүй болж байна. Орж ирж байгаа салбарын хууль болгон дээр л орон нутг муу байна гэж томилгоог нь босоо болгоод ингэ явсаар байгаа. Сүүлдээ одоо энэ орон нутгийн чинь гол одоо засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулиар одоо олгогдсон ганц одоо том эрх нь бол энэ газар таа холбоотой асуудал байгаа маа. За энэ дагаж явж байгаа хуулийн одоо газрын хуулийн 18.1.10 дээр одоо орон нутаг аймаг сум одоо газар болгож чадах байх нэ. Шинэ хуулийн дагуу энэ газрын агентлаг засгийн газрын дээр очинтой холбогдуулаад одоо бүх орон нутгийн газар олголтыг засгийн газар олгодог болж байна л да. Тэгэхээр ингэхээр чи энэ орон нутг ер нь яаж хөгжих юм бэ? Яг хажууд нь одоо бид нар энэ засгийн газрын их хурлын тогтоол байна. Төсөв батлагдсантай холбогдуулаад анхаарах хэмжээний тухай гээд. За энэ дээр бол 2024 оны хот төдөөгийн сэргэлтийг дэмжих жил болгон зарлнаа. За энэ хүрээндээ хотод орон нутгад одоо маш олон орон сууцлуудыг барихыг дэмжинэ гэж тогтоол баталчаад эсвэргээрээ газрын хуулийн дээр ингээд газар олох эрхийг хөмжих төр зэрэг энэ цаашдаа энэ орон нутгийг нь яаж хөгжиж явах юм бэ? За энэ дээр нэг хариулт авъя. За хоёрт нь энэ биржийн хууль байна. Уул уурхайн бүтээгдэхүүний биржийн хууль гэдэг бид нар өчнөө одоо ажил болж энэ байгалийн баялаг энэ нүүрсээ биржээр зарна гэдэг хуулиа батлаад одоо биржээр зараад харьцангууд үн дороо явж байна гэж бид нар яриад байгаа. За гисэн хэдийн болж одоо яг энэ хуулийн заалтаар бол стратеги орд эзэмшигч төрийн өмчт болон төрийн өмчийн орсод хуулийн этгээд нь Монгол улсын олон улсын гэрээ эсвэл Монгол улсын их хурлын шийдвэрийн дагуу уул уурхай үйл ажиллагааны тасралтгүй үүр ашигтай байдлыг нэмэгдүүлэх зорилгоор зах зээлийн зарчим нийцүүлэн урт хугацаагаар уул уурхай бүтээгдэхүүн худалдахад энэ хуулийн 12 дахь хэсэг хамаарахгүй гэж заачих. За тэгэхээр одоо ингээд олон улсын гэрээ нэрээр одоо гэрээ хийгдсэн байгууллагуудад биржийн үнэ өрхөн болох нэ. Тэгэхээр яг ямар үн баримтлах юм? Биржийн үнэ зарагдахгүй бол бид нар биржээр нэгэнд явуулахгүй бол дараа нь нэг өөр үн тогтоох аргачлал байхгүй бол үн нь одоо дур зоргоор тогтоогоод явах ийм одоо эрсдэл гарна. За энээс холбогдуулаад дараа нь одоо тэр үнийг гэрээ хийсэн ямар нэг үн тогтоогоод гэрээ хийсэн хүмүүс дараа нь шалгагдаад ирэхээр буруудах ийм одоо эрсдэл гарна. Тэгэ энийг одоо яг яаж зохицуулах юм бэ гэдгийг би асуух гэдэг. За гуравт нь бол энэ төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль дээр стратегийн орд газрад нь 10 жилээр гэрээ хийж тухайн одоо лицензтэй талбай төрийн өмчит компани лицензтэй талбай дээрээс одоо ам нээж ашиглуулах 10 жилийн хугацаагаар тендерт одоо зарлаад ашиглуулах ийм зүйлийг нээх гээд байна л дээ. За энэний шалтгаан нь ойлгож байгаа. Одоо энэ 5 толгой орд газар дээр нүүрсний одоо шинэ ам нээх юм байна. Эрдэнэс 5 толгой компанитай адилхан операторын үйл ажиллагаа явуулах юм байна гэж ингэж ойлгоод байгаа. Гэтэл бусад одоо яг ийм ижил төстэй бусад компаниуд яг ийм үйл ажиллагаа хийгээд явах юм бол яг энэ хуулиар яаж зохицуулах юм боломж нь бол нээчихэж байгаа. Багнуур дээр ч гэдэг юм уу? Эрдэнэт дээр ч юм уу? Өөр одоо стратегийн төрийн өмчт аж ахуйн нэгжүүд шал өөр одоо оператор компани ам нэгээд төрийн өмчт компанитайгаа ингээд зэрэгцээд явах ийм боломжийг нэгээ явуучих учраас энийг ер нь энэ хууль дээр яаж зааж зэгцэлж явах юм бэ гэдгийг асууя. Зочид танилцуулгын улсын хурлын гишүүн сайн буянгийн амар сайхан цэндийн сандагч нарын явуулга налах дүүргийн хүлэгт төрийн бас байгууллагын гишүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрээр сайн сайхныг хүсиерээ. Амжилт хүсье. За болтын жохлон сайд харуулъя. Газар 2-3 асуулт төр. За барилга байгуулалтын сайд сэрэн бэлийн давасруу. За гамал гишүүний асуулт хариулъя. Тэгэхээр газартаа холбогдлоо нэг шийдэж чадахгүй бол бидний байнга ярьж байгаа нэг асуудал байна. Төлөвлөлтийн дагуу газар олголт хийхгүй байналаа гэж.
Тийм учраас төлөвлөлтийн дагуу одоо газар олголтыг нэг байгууллага олгодог болый гэдэг ийм арга хэмжээг одоо засгийн газрын харьяа агентлагт өгөөд тэгээд тэр харьяа агентлаг нь олгожээ. А төлөвлөлтөө бол одоо аймгийн иргэдийн хурал, нийслэлийн иргэдийн хурал нь батлаад ингээд явна. А тэр төлөвлөлтийн дагуу бол олгоно гэдэг ийм зарчмыг л одоо нэвтрүүлэх гээд үзээд байна. Гэтэ нэг удаа ингэж үүсвэн гимгүй ээж магадгүй амьдрал дээр үнэхээр одоо бас энэ газар олголтын асуудал чинь хөдөө хотгүй л хилэг болцсон байгаа шүү дээ. Тэгээ тийм учраас энэ дээр хэдүүлээ нэг удаа нэг одоо ингэж төвлөрсөн байдлаар нэг цонхоор газар олгоод ингэж үзье л гэж байгаа нэг шинчил хийх гэж байгаа л одоо хэлбэр л дээ. Тэгээ салбарын одоо сайдын хөвч хэлээ гэсэн би энэ нь зөвшөөрөд байгаа юм. Ер нь нэг тэгээд үзэг одоо иш. Ягаад ийм байдалд одоо орох вэ гэвэл би нэг жишээ авъя гэж бодож байна. Сая бид нэр гэр хорооллын дахин төлөвлөлтээр яармаг дээр одоо манай төрийн орон сууцны компаниар газар чөлөөлт хийчихсэн. Тэгээ ингээ орон сууц барь нь одоо гэр хорооллын дахин төлөвлөлтийн дагуу иргэдтэй гэрээ байгуулсан байсан чинь дүүр тэрийг мэдэнгүүтээ дүүр тэнд газар болгочихж байгаа байхгүй юу? Нөгөө тоосхийн чөлөөлсөн иргэдтэй ярилцаад гэрээ байгуулад гэр хорооллын дахин төлөвлөлт хийх гэж байгаа газар дээр нь дунд нь дүүр газар болгочихж байгаа. Тэр энэ олон газар ингэж одоо газар олгодгоо бай нэг цонхоор олгоё. Төлөвлөлтөө бол хийгээд яв. Аймаг одоо иргэдийн хурал бүрэн хийхээ хүрээнд бол төлөвлөлтөө хийгээд яв. Тэгээ тэрэн дээр нь бол харин одоо газар олголтыг бол нэг цонхоор хийшүүл гэдэг ийм л хуулийн төсөл байгаа юм. Тэгээ нэг хэсэг нэг ингээл үзий хэлүүлээ тэгээд болох нь болохгүй юу гэдгээ бас хараад явахгүй бол яг хуучин байснараа бол сайжрах байгаад байгаа л гэдэг л асуудал л да. Одоо бидний энэ одоогийн явж байгаа хууль эрх зүйн орчин байгаа тогтолцоо маань бол амьдрал нийцэхгүй байх, газар олголт байнгын маргаатай байна гэдэг асуудал.